Хамт үзэгч та бүхэнд баярлалаа. Харин одоо үзэгч та бүхний анхаарлыг мэдээний өрөөнд хандуулж байна. За 72 мөнх шаргал мэдээний өрөөнд ажиллаж байгаа. Тэр өнөөдөр төрийн ордонд арчилсан намын бүлгийн уралдаан дээр нэгэн хийсэн мэдээлэл анхаарал татчин. Тэр нь юу вэ гэхээр за үндсөлд өөрчлөлт оруулах судлах ажлын хэсэг бол үнэлтэд танилцуулсан байгаа. Энэ тухайс зоолоо дэлгэрэнгүй үзэгчтэй бас тайлбарлал өргөх гэж байна. За үзэгчтэй өрөөнд хүргэе. Тэгэхээр өнөөдөр улсын хуралд гардсан намын бүлгийн хуралдаан дээр бол энэ ажлын хэсэг ахалж байгаа улсын хурлын гишүүн Нямжуугийн Батбаяр бол мэдээлэл хийсэн байна л да. За дүгнэлт бол ажлын хэсэгт дүгнэлт гарах юм бол гарах арай болог байгаа. За дүгнэлт гараад нь ажлын хэсгийн одоо ажил эцлэгдсэний дараагаар бол улс төрдөх намын бүлгүүд хоорондоо зөвшөлдөж чинь дундын хувилбараар нь дүгнэлт гарах хэрэгтэй байгаа мэдээж хэрэг. За ягаад гэвэл энэ ажлын хэсэг нь өөрөө одоо бүх улс төрийн намын хүчний одоо эвслүүдийн оролцоог оруулсан юм ажлын хэсэг байж байгаа. Өнөөдөр яг энэ мэдээллийг ингэж онцолж ингэж ярих болов гэхэлэр өнөөдөр үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах асуудал нь бол чухал асуудал юм. За үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулахдаа гол нь юуг нь анхаарах ёстой юм бэ гэдэг дээр бол хамгийн одоо чухал талаар тавигдж байгаа асуудал бол ерөнхий сайдын эрх мэдлийг нэмэгдүүлэх гэж байгаа. За энэ бол өмнөх одоо Нормын Алтан хуйг ерөнхий сайдын үед ч яригдчихсэн. За тэрний өмнөх ерөнхий сайдын үед ч яригдчихсэн. Өөрөөр хэлбэл тухайлсан хүнтэй холбоотой асуудал биш юм. Ерөнхий сайд гэдэг субъекттэй холбоотой асуудал юм а гэж ингэж судлаачд бол хэлж байгаа л да. За тэгээд энэ ажлын хэсэг бол 30 одоо улсын туршлагыг судалсан байна. За 30 улсын туршлагыг судлахад ерөөсөө Монгол, Ирланд, Словен гэсэн 3 улс парламент нь бол сайд нараа томилдог, нэг хүчлийн гэж томилдог юм байдаг юм. Өөрөөр хэлэх юм бол ерөнхий сайдд нь эрх мэдэл байхгүй. Ерөнхий сайд бол зүгээр оруулж ирэх юм үүрэгтэй байдаг. Тэгээд тэр эцсийн томилгоог бол парламент хийж байгаа шүү дээ. За тийм учраас өнөөдөр бол ерөнхий сайдын танхим засгийн газар бол кабинетийн зарчмаар ажиллаж чаддаггүй. Нэгдүгээр шүүмжлэл. За хоёрдугаар шүүмжлэл гэвэл өнөөдөр Монголд бол засгийн газрын нас бол маш богинохан байна. Сүүлийн 24-5 жилийн хугацаанд 14 ерөнхий сайдын нүүр үзэж байгаа юм байна. За засаглалын доктортой байдлын энэ талаас бий болох талаас нь бол энэ засаглалаа одоо их төр сонгодог парламентын засаглалтыг зөв нь бол чиглүүлэх нь зүйтэй юм а гэж ингэж улс төр судлаачд бол ярьж байгаа. За тэгээд яагаад хамгийн чухалны асуудлыг өнөөдөр бас ингэж ярих болов гэхээр ер нь үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулна гэдэг асуудал бол жил болгон хийдэг, тэр үтгэл 5 жилд нэг удаа хийдэг, 10 жилд нэг удаа хийдэгч асуудал биш. Ер нь бол парламентын одоо засаглалтай одоо бус тус орнуудыг ер нь ингээд харж байхад бол 15-аас 25 жил болоод 20 жил болоод үндсэн хуулинда нэг удаа гар хүрдэг. Өнгөрсөн одоо жилүүдийнхэн алдаа дутагдлыг засаад ингээд сайжруулад ингээд явдаг нэг юм практик хандлага бол бас байдаг юм байна. Тэгэхээр өнөөдөр 1992 онд шинэ үндсэн арчсан үндсэн хуулийг баталсан. Өнөөдөр 23 дахь жилийнхэн нүрийг бол үзад явж байгаа. Шинжлэх шаардлага гарч. Тэгэхээр шинжлэх бол шаардлага бол байна гэдэг одоо ийм зүйлийг бол хэлж байгаа юм л да. Тэгээд хуулийн хугацаа бас нэлээд авч байгаа тийм. Тэгээд хуулийн хугацаа нь хамгийн гол нь бас давч байгаа даа. Тэгээд хуулийн хугацаа давчугаас гадна өнөөдөр бол нэг өвлөн чөлөөний гад нар шиг гэх юм одоо нэг тийм зурмасхан хугацаа бол байна гэж ингэж улс төр судлаачид хэлж байгаа юм л даа. За улс төрчд өөрсдөө ч нэг хуулийн зөвшөөрч байгаа. Тэрний үгээр өнөөдөр бол түүхэн даах удаа бүх одоо намуудын төлөөлөл орсон. Парламент судалтаа бүх намуудын төлөөлөл орсон. Засгийн газар үйл ажиллагаа явуулж шүү дээ. Тэгэхээр энэ үед бол их одоо тийм ив нэгдлийн тийм ойлголцол дундын улс төрийн тийм ойлголцлын тийм шийдлийг бол гаргах юм боломжтой гэж ингэж харж байгаа юм байна л да. За хугацааны хувьд түрүүнд байгаа чая хэллээ. 2016 оны 5 сард бол улс төрийн сонгуул бол. Тэгэхээр сонгуулаас өмнөх 6 сар дотор бол үндсөлд одоо нэмэлт өөрчлөлт оруулах хийх ёстой байдаг. Үндсөлд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хууль гэдэг тустай бас хууль байгаа. Энэ хуулиар яваад үзэх юм бол. Тэгэхээр цаг хугацааны бол ийм одоо маш бага одоо хайчанд бол орчход байна гэсэн. За яагаад өнөөдөр засаглалаа сайжруулах нь үндсүүлэн нэмэлт өөрчлөлт оруулах өөрөөр хэлбэл ерөнхий сайдын эрх мэдлийг нэмэгдүүлэх нь зүйтэй гэж ингэж үзээд байгаа юм байгаад өнөөдрийн бодиттой амьдрал өнөөдрийн улс төрийн засаглалын биднэрт үзүүлж байгаа үр дүн бол энийг хэлээд байна гэж ингэж улс төр судлаачид улс төрчид өөрсдөө ярьж байна. За иргэд ч гэсэн энийг хэлж байна л дээ. Иргэд юу гэж хэлж байна гэхээр өнөөдөр төр засаг байгаа ч юм шиг төр засаг байхгүй ч юм шиг байна л гэж ингэж ярьж байгаа шүү дээ. Тэгвэл энийг өнөөдөр юу гэж орчуулж болох вэ гэхээр хариуцлага өнөөдөр хэн хүлээхэд тодорхой биш. Ийм тогтолцоонд бид нар байгаад байна. Өөрөөр хэлэх юм бол хариуцлагыг маш тогтол ойлгомжтой болгохын тулд парламент ээлж засаглалтай улсад ерөнхий сайд гэдэг албан тушаалт нэгдүгээр албан тушаалт байдаг. Номер 1 албан тушаалт байдаг. Тэр албан тушаалт нь бол парламентийн өмнө хариуцлагаа хүлээдэг, дангаараа толгоогоор хариуцдаг. Өөрөөр хэлбэл барилга хот байгалтын сайдын ажиллагч ерөнхий сайд хариуцдаг, эрүүл мэндийн сайдын асуудлагч ерөнхий сайд хариуцдаг юм байна л да. А манай болохоор тусдаа тэр сайдын асуудлыг тэр сайдтай холбоод ингээд ярьдаг. Нөгөө сайдын одоо
хариуцлагын асуудал юм шигээр парламент оруулж ирдэг. Өргөн байрна гэж оруулж ирдэг. Яг үүндээ цаана нь бол тэр сайдтай холбоотой алдаа андигдл гэхээсээ илүү улс төрийн зорилго санал ширээний нэг тоглоом л үүждэг. Ингээд байн сайд нараас сольдог, байн засгийн газар анхаалдуулдаг. Эннээс болоод гадаадын хөрөнгө оруулагчид засгийн газартаа Монголын засгийн газартаа нэг талаас харьцаж чаддаг. Нөгөө талаас улс төрийн урт хугацааны бодлого байдаггүй учраас энэ нөр хөгжилд асар том хэмжээний одоо охирлыг учруулж байна гэж ингэж улс төр судлаач хэлж байгаа юм л та. Өөрөөр хэлэх юм бол улс төрчд өөрсдөө асуудал шийддэг хүмүүс байх ёстой байтал өөрсдөө хамгийн том асуудал нь болчиход байна гэж ингэж сүүлийн үед бол улс төр судлаач их ярьж байгаа. Тэгэхээр энэ бүх асуудлуудыг шийдэхэд хамгийн одоо чухал үнэтэй үнэмрэ одоо оруулах за яг зүгээр бас шууд энийг хийснээр 100% одоо болчихно гэж бол мэдээж хэрэг үзэхгүй байл та. Гэхдээ их том нөлөө үзүүлнэ гэж ингэж ажлын хэсгийн хүмүүс хэлж байна. Эзэн бол тодорхой гэсэн үг. Хариуцлага үүлэх эзэн бол тодорхой болно. Засгийн газрын бүх сайд нараа ерөнхий сайд өөрөө томилоод оруулж ирээд батламжлуулаад ингээд аваад явдаг. Ийм болно л гэж байгаа юм л та. Тэгээд үндсүүлэлд мэдээж хэрэг нэмэлт өөрчлөлт оруулахад маш олон асуудлууд хөндөгдөж таарна. Үндсүүлэлийн нэмэлт өөрчлөлт оруулах ажлын хэсгийн улсын хурлын гишүүн Батбаяр ахалж байгаа. За энэ ажлын хэсгт бол нэлээд олон зүйл яригдчихж байгаа юм байна. Нэгдүгээр нь ерөнхий сайд ирэх мөлийг мэдүүлэх юм. Аа хоёрдугаарт нөгөө дархан эрдэнтийг бол хотын статустай болгох гэдэг нь асуудал. Орон нутгийн засаг захааны хоорондын асуудал. За гуравдугаарт юу гэдгийг одоо нөгөө үндсүүлэлт холбоотой засагтай холбоотой бусад ингээд асуудлууд гээд нэлээд олон асуудлууд байна. Гэхдээ эндээс өнөөдөр онцолж одоо ерөнхийдөө эрх мэдлийг нэмэгдүүлэх бол зайлшгүй шаардлагатай байгаа. Ийм дүнэлтэнд бол ерөнхийдөө ажлын хэсэг хүрсэн гэдэг юм мэдээллийг улс үндсүүлэлт нэмэлт өөрчлөлт оруулах ажлын хэсгийн ахлагч Нэмжин Батбаяр өнөөдөр улсын хуралд гаргалсан бүлэг дээр өгсөн байна. За улсын хурлын гишүүн Батчмиг бас энэ асуудлаар зүйл хөдөлгөх байр сууриа илэрхийлдэг. За эдийн засгийн хөгжилд нь өөрөө энэ засаглалын чинь байдал нь өөрөө тусдын үзүүлээд ингэ явж байгаа хэрэг. Гэтэл өнөөдөр манай засаглалын хямралтай байдал, хариуцлагагүй байдал, тэгэхээр хинч хариуцлага хүлээдэггүй байдал, мөнгө төргийг өрн таран хийдэг байдал өөрөө эргээд эдийн засгаа хорлоод байна. Бүр дэмжих нь биш. Тэгэхээр энийг бол энэ яг хэлбэрт нь оруулах хэрэгтэй. Өөрөөр хэл ингээ харга зам нь яаж хэрхэн яаж гэдэг асуудал нь бол ерөнхий сайд ирэх мэдлийг нэмэгдүүлэх асуудал юм а гэж ингэж бас байр суурь илэрхийлдэг. Тэрээр бас манай Игэл цэгмэнд бас ярилцлага өгсөн байна. Зөвхөн өөрийнхөө байр суурийг бол илэрхийлсэн байна. Тэгээд ер нь бас нэг зүйлийг бол бид нар өнөөдрөөс яг ер нь бол энэ ажлын хэсэг дээр ярьж байгаа зүйл бол нэг зүйлийг иргэд олон нийтсэнд л зөвөр ойлгож бас ингэж харж авах хэрэгтэй юм байна. Юу гэхээр парламентын засаглалтай уулс гэдэг бол хамгийн гол номер нэг тоологч бол ерөнхий сайд гэдэг албан тушаалтан байдаг. Холбооны бүгд найрамдах Герман улс канцлер Ангела Меркель гэж хамгийн дөрөнд яригддаг. Түүнээс холбооны бүгд найрамдах Герман улс ерөнхийлөгч гэхээр бид нар төдийлэн сайн мэддэггүй шүү дээ. За яг одоо Японд бол жишээ нь парламент хамгийн одоо төрийн гол шийдвэрүүдийг гаргадаг. Хаан засаглалтай уулс гэж явдаг боловч парламент Японд дэр гэхэл бас ерөнхий сайд Шинзо Абэ гэж явдаг. За энэ мэдчилэн тэгээд манайх болохоор буруу ойлголттой явдаг. Одоо парламентын засаглалтай улс гэсэн мөртлөөсөө ерөнхийлөгчөө бүх ард түмнээсээ сонгодог. А парламент ч өөрөө бас бүх ард түмнээс сонгогдож байгаа учраас энэ хоёрын харьцаа тэнцвчдэг. А улс төрийн хүрээнд болоод иргэд юу гэж ойлгохдгүй гэхээр нэгдүгээр хүн гэж ерөнхийлөгчийгээ ярьдаг. Номер нэг хүн гэж ярьдаг. А гэтэл бол яг парламентын сонгогдох засаглалтай дэр улс орнууд бол тийм байдгүй юм байна. Бид нар парламентын засаглалтай юм бол ядах мань амталгаруугаа төгөх хэрэгтэй юм байна. За энэ нь бол үндсүүлийн нэмэлт өөрчлөлтөөр хийгдэх юм аа гэдэг асуудал сүүлийн хүчтэй яригдж байгаа л та тийм. Тэгэхээр өнөөдрийн онцолж байгаа сэдв тэгээ холбоотой бас нэг хуулийн төслийг яриа л да. Энэ юу вэ гэхээр за өнөөдөр манай эгэлтлээс хотын соёл ба иргэдийн ухамсар сэдвийн хүрээнд бас мэдээ мэдээллийг манай сэтгүүлчд илтгэсэн байгаа. Тэгэхээр хотын соёлыг яаж илүү сайжруулах вэ гэдэг дээр мэдээж дүрм журмууд гаргаад тодорхой стандарт тогтоогоо дэлхийн улс орнууд одоо хөгжиж байгаа хэдий ч нөгөө талаар авч хэрэгжүүлж байгаа нэг арга хэмжээ нь бол я харахгүй санхүүгийн буюу татварын одоо механизмыг нэвтрүүлэх энэ аргачлал байгаа шүү дээ. Тэгэхээр нийслэл хот ч гэсэн уг нь бол нийслэлийн эрхцүүн байдлын тухай хуулиараа бол нийслэл хот бие даасан төсөвтэй байна. За хот нийслэл хот татвартай байна. Татварыг одоо хуулиар тогтоодог байна гэдэг гих зэрэг заалтууд байдаг хэдий ч яг өнөөдөр бол амьдрал дээр хэрэгцсэн зүйл байхгүй байгаа. Тэгэхээр өнөөдөр 600 мянган хүн амтай байхаар төлөвлөгдсөн Улаанбаатар хотод бол сая хэдийн холд авсан хүн.
тиймэрхүү жил болох шинжтэй энэ бас нэлийн арах үе бас болж болцсгүй. Тийм учраас үл айл өрхүүд маань одоо саяхан хэлсэн мэдээ миний түрүүний хэлсэн тооны айл өрхүү тийм ээ. Бас өөрсдөө ухамсар гаргаад сайн дураараа одоо тэгээд үеийн ажлын тооцоо тийм ээ. Ингээд бас ариулахаар аюулгүй бүсэд одоо аюулгүй газар өөр газар очиж байрлах юм тэр тийм нэг шаардлагатай байна гэдгийг бас хэлэх байна тийм. Уйрийн аман дээр буусан айл өрхүүдийг нүүлгэн шилжүүлэх тухай хотын захирамж гарсан тэгвэл эдгээр айл өрхүүд хот төлөвлөлтийн бүсэд байгаа газраас олгож байгаа ч дэд бүтц хөгжөөгүй автобус унаанаас хол хотоос зайдуу гэсэн шалтгаанаар эрүүл мэнд амнаас ид хөрөнгөөрөө дэнчин тавиан амьдарч байгаа иргэд цөнг байна. Та манайхгүй нэг 3 жил амьдарч байна. 2-3 жил амьдарч байна. Тэгээд манай энэ хажуудлаар ингээд уус мус ингээд дээрээс ингээд орж ирээд ийшээгаа ингээд өвөлдөө урсаад явцдаг байхгүй. Тэгээ манайх энэ төлний буураас энэ хоёр буура ингээд сэлбгээд буучд өвөлдөө бол гайгүй л идэж манайх. Тэгээ ер нь газар мазар олдохгүй болоо. Тэгээд манайх хинчээс нүгж чаддгүй өртөөс. Тэгээл хинчээний амтэрчлээ. Тэр одоо энэ үерийн одоо аман дээр буусан айл өрхүүдийг нүүлгэн шилжүүлж байгаа. Танад ийм одоо нүүлгэн шилжүүлэх одоо ийм тусгай бичиг шаардлага хөргүүлсэн үү? Хөргүүлсэн байгаа манайт. Яа шаардлагыг биелүүлэхгүй байна ер нь. Тэгэл одоо манай аа мавл мэдчихэж байгаа хэрэгтэй. Тэгэл эмчээс чинь тэгэл үгүйсэн нүүж чадахгүй газар мазар байхгүй ч та. Өчнөө ол өгдөө болохоор тэгээд хаашаа ч нүүдтэй газар бол. Газар олдсон ч гэсэн бүр буудлын уудласаа хоол ирдөөсөө тэгээд уус муснаасаа ч гэсэн хоол тэгээд энэ нь болохоор юу юмтай ойрхон болохоор тэгээд эмчээний л болж байгаа. Тэгээд нүүж чадахгүй. Танах 3 жил амьдарсан гэж тэгэхээр яг үерийн аман дээр бууцсан байнал та одоо ингэ харж байхад үерт өмнө нь одоо автчихсан уу? Үрд нь бол автж байгаагүй харин энэ өвөлдөө айр ингээд тэрнгээр ингээд шороо гэрээ хажуудлаар ингээд баахан шороо асгаад тэгээд ардлаас ус орж ирээд тэгээд шороонууд чинь нэвтлээл гар. Гэтэл манай гэрийн бүрийн хажуугаар л өнгөрдөг гэсэн. Гэр мэрлүүнийх ус нь ороод байхгүй. Өстрийнхаа сурвалжлагаар сэлб голын үерийн аман дээр буусан айл өрхийг та бүхэнд жишээ болгон харууллаа. За энэ дэрхэд бол хөрсний бохирдол маш их хэмжээгээр одоо сэлб голын ойр орчмор бол байгаа нь харагдаж байгаа юм. За учир нь сэлб голын одоо үерийн аман дээр буусан эдгээр айл өрхүүд бол хогоо ил задгаа хайж та эргээд энэ хог нь бол сэлб гол руу орж усны ундрагад одоо нөлөөлж байгаа ийм нөхцөл байдал биднийг өгсөн юм аа. За өндөр хүчлийн дор айлууд зөвшөөрөлгүй бух тохиолдол хийх үцөнг байна. Цахилгааны шугам альва гадны нөлөө зам дээрээс нь олон хүчин зүйлс салхишуургнаар тасарч унж нурах эрсдлийг ийхүү дагуулж байна. За цаг уурын эрсдэс уур амьсгалтай манай усад хуур ашилтаас үүдэд гал төмөр бороохор илбэгшиж за сүүлийн жилүүдэд ихээхэн гал төмрийн одоо тохиолдлууд нэмэгдэж байгаа учраас гамшиг төртөж болцшгүй газар буух нь хамгийн том амь насанд нь одоо занл хэлж байгаа ийм эрсдэл болдгоо гэдгийг иргэдэд анхааруулсаар байна. Хүч боловсон эх хотын иргэн болон төлөвшөхөд иргэний суур боловсрал чухал. Эмээс хүүхдэд бага ангиас нь иргэний боловсрал хичээлээр дамжуулан зөв дадал олгох нь чухлаа гэдгийг багш нар хэлж байна. Ерөнхий боловсролын сургуулийн 1-12 дугаар ангийн хүүхдүүдэд ордог иргэний боловсрал хичээл нь олон нийтийн дунд бие зүв авч явах, гэр бүл найз нөхөд хамт олонтойгоо хүндэтгэлтэй харьцах, байгаль дэлхийтэйгээ хэрхэн харьцах, олон нийтийн дунд бие зүв авч явахын тулд хүүхэд болон гэр бүл хамт олон ямар үүрэгтэй талаас нь заадаг байна. За өмнө нь болохоор зэрэг бол дандаа нөгөө ухагтхууны ойлголтуудыг л нэлээд төлхөөвчсэн байхгүй юу? Одоо соёл гэж юм хэлнэ, өв болом зэл гэж юм, ёс суртахуун гэж юм, ёс зүй гэж юм байна гэдэг, би хүн гэж юм байна, төлөвшил гэж юм, харилцаа гэж нэгэд ийм ухагтхуун төр тулгуурлаж бол нэлийн гол төлөө заадаг гэсэн бол одоо шууд одоо хамт олон хүмүүс өөрсдөө сэдвээ сонгож аваад хүүхдүүд одоо би хамт олонны дунд өөрийгөө авч явахын тулд юу хийх ёстой юм? Яаж харилцах ёстой юм? А өөрийгөө яаж ойлгох ёстой? Ямар эрх хэдлтгийн голцоо нөгөө нэг иргэн хүний эдлэх эрх үүрэг а тэрэн дотор эрх үүргээ эдэлж байгаа бол тэр хүн хариуцлага үүрэх ёстой тийм. Өөрийнхөө өмнө, төхтийнхөө өмнө, гэр бүлийнхөө өмнө, нийгмийн өмнө хариуцлага үүрч байгаа. Тэр хариуцлага бий бол одоо яаж ухамсарлаж ойлгож иргэн бол төлөвшөхөө гэдэг энэ тал дээр нь бол нэлээх анхаарал төвлөрч ийм дадлаг ажил ийм агуулгуудыг л нэлээ оруулчих гэсэн юм аа. Одоо орж байгаа хичээл нь би хэл сэтгэлээ таних, удирдах, байгальтай ёс суртахуун харилцах, монгол ёс заншлаа таних, хайрлах гэсэн агуулгатай байгаа. Цаашид хүүхдүүдэд бие биенээ хүндэтгэх альва зүйлд хариуцлагатай байх талаар хичээлийн агуулгад албан ёсоор нэмэх юм. Шинээр нэмэх хичээлийн энэ агуулгыг багангийн иргэний боловсрол хичээлд оруулж хэдийнэ нэвтрүүлжээ.
ерөнхийдөө иргэний боловсрол хичээлийг зүгээр лекс маягаар ярихаасаа илүү болсон явдал, за бодит байдал, үлгэр домог зүйл тулгуурлаж ярил хүүхдэд илүү их ойлгоцтой. За бид нар тусгайлан бэлдсэн сурхуучдэр бэлдсэн ихтэйр ажиллаад тэрийг эргэцүүлэн бодоод, тийм ээ, эргэцүүлэн бодоод чи хэрвээ энэ хүүхдийн оронд байсан бол яах вэ? Яах ёстой гэдэг талаар нь өөрийнх нь үзэл бодол харилцан ярилцах маягаар л өргөний боловсрол хичээлийг бол заадаг. Би иргэний боловсрол дээр найзуудтайгаа мэдэл сурсан. Тэгээд 7 гаргаа чийжилсэн. Тэгээд зарим хүмүүс зүгээр хайчилтаа тэр хүмүүсттэй би ингэж хэлмээр байна. Хого хогийн самдаа хаяар гэж хэлмээр байна. Найзуудтайгаа мэдэл сурсан. Тэгээд ширээ сандлаа угаацсан. Үзэггүйсэн найзуудтай туслаж сурсан, аав ээжтэйгээ мэдлэж сурсан, багштайгаа яаж мэдлэгийг сурж авсан, найзуудтайгаа яаж мэдлэгийг сурж авсан, шувууд амьтдыг хайрлах талаар сурж авсан. Манайд иргэний боловсрол хичээлийг 2008 оноос бүх ангид орхолсон. Энэ хичээл нь нийт сургалтын агуулгын 17-21% эзэлдэг байна. За Эрдэнэ төвлөрт ган бүрэнцэг цоох цайхтай техник технологийн шинжилэл хийж өнөөдрөөс 100 мг-ын ган бүрэнцгийг үйлдвэрлэж эхэллээ. Эрдэнэ төвлөрийн хүдэр ботлох технологийн үндсэн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэдэг ган бүрэнцэг цоох цайхад техник технологийн шинжилэл хийгдэж өнөөдрөөс 100 мм-ын ган бүрэнцгийг үйлдвэрлэж эхэллээ. Тус цайх нь жилд 40-80 мм-ийн 29,000 тонн бүрэнцэг үйлдвэрлэдэг бөгөөд энэ нь баяжуулах фабрикийн нийт хэрэгцээний 90% юм. Бүтээгдэхүүн үйлдвэрлэлээ нэмэгдүүлснээр 95%-ийг үйлдвэрлэх хүчин чадалтай боллоо. Эрдэнэ төвлөрт жилд 3 сая ам долларын импорт орлого бүтээгдэхүүн буюу 3,300 тонн 100 мм-ийн ган бүрэнцгийг өөрийн цехтээ үйлдвэрлэж эхэллээ. Эрдэнэ төвлөрийн шин техник технологи нэвтрүүлэх бодлогын хүрээнд ган бүрэнцэг цоох цехийн дизелийн түлшээр ажилдаг цоохыг нүүрсний хийгээр солих төслийн техник эдийн засгийн үндслэлийг сонд боловсруулсан энэ технологиг удахгүй үйлдвэрлэлд нэвтрүүлнэ. Ингэснээр жилд 1.6 тэрбум төгрөгийн зардал хэмнэх юм а. Уулуурхан ууган үйлдвэр эрдэнэт сүүлийн жилүүдэд импорт орлох бүтээгдэхүүн үйлдвэрлэл үндэсний компаниудыг дэмжин ажиллаж байна. Тус үйлдвэр ган бүрэнцгийн бэлтцийг 2012 онд нийт 60 тэрбум төгрөгөөр импортлож байсан бол 2013 оноос эхлэн үндэсний үйлдвэрлэгч дархан төмөрлөгийн үйлдвэр төрийн өмч төвцөд компаниас 47 тэрбум төгрөгийн 2014 онд 35 тэрбум төгрөгийн бэлтцийг тус тус худалдан авсан байна. Үүний үр дүнд өнгөрсөн 2 жилийн хугацаанд 2012 онтой харьцуулахад нийт 38 тэрбум төгрөгийг зөвхөн үнийн зөрүүнээс хэмнэсэн бөгөөд дархан төмөрлөгийн үйлдвэрээс нийтдээ 82 тэрбум төгрөгийн импорт орлого бүтээгдэхүүн худалдан авч үндэсний үйлдвэрлэлээ дэмжижээ. Түүнчлэн хөтлийн цэм чихоо компаниас зөвхөн 2015 онд гэхэд 7.5 тэрбум төгрөгийн шохоо 1 тэрбум төгрөгийн цемент тус тус худалдан авсан байна. За Жем хужирт компани хужирт байгалийн эрдэс тус бүрээс олсон 1 төгрөгийг хүүхдийн сайн сайхны төлөө зориулж ирсэн. Жишээ нь тус компани хамт олон за 1 төгрөгийн аяныхаа хүрээнд Чингэлтэй дүүргийн 19-р хоронд гүүрэрч булгийнх нь мод сулгаж байсан бол харин энэ удаад Өвөр Хангай аймгийн хужирт сумын хүүхдүүдэд IQ хөгжүүлэх танхим болоод англи хэлийг бидэн сурах танхимыг байгуулж өгсөн байна. Хожирт байгалийн эрдэс усны нэгд хөргийн аяны хүрээнд энэ жил Жем Хожирт компанийн хүүхдийн бүтээлт санааг бодит ажил болгох